By this time, the... Сахар. Сахар, би болгоё. Барилгачин, амар мэндүү. Барилгачин, тийм үү? Барилгачин. Барилгачин. Захир, тийм ээ. Амар мэндүү. Барилгачин. Амар мэндүү. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Бидэн байна. Мотчин. Захир зүйтэй. Бэлэн байна. Барилгачин. Huns have torched Marcianopolis. Please take this 3,000 gold and just go away. Bilimban. Curse you, Hans! Will 500 more gold stay your hand? Amar Mindu. Motchung. Barilgachin. Timu. Motchung. You have destroyed our shipyards. We will pay you 500 gold to cease these attacks. Сахир. Барилгачин. Сахир.
Билэн байна. Амар минь дүү. Билэн байна. Захир. Амтан дэж өгч. Metropolis has lost its town center. Why won't these Huns just leave? You Huns are disrupting our trade routes. Take this gold and be gone. Тиму, барилгачин. Тиму. Модчин. Амар минь дүү. Модчин. Now the Huns destroy our places of worship! Truly, they are barbarians who love nothing but gold! Perhaps we underestimated the defenses of Constantinople. We are not equipped for a direct siege, though perhaps we can destroy their docks. Atilla, we have found a gold mine. Tis not much, but it will help us attain our goal.
захир барилгачин амар мэндүү барилгачин тийм үү модчин амар мэндүү за зүйтэй бэлэн байна за бэлэн байна тийм ээ захир би болгоё зүйтэй амар мэндүү за барилгач чакэр барилгач чакэр барилгач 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 бидэн байна хөдөө аж ахуйн эрхлэгч барилгач амар мэндүү модчин барилгачин тийм үү модчин Not destroy our wonder, the cornerstone of our city. Take this, please, and leave. Bidin ban. Barilgachin, barilgachin, barilgachin. Тэмүү, бидэй чүйн эрх, бидэй чүйн эрхлэгч, модчин. Захир. Амар мэндүү тийм үү бэлэн байна тийм ээ барилгачин Тийм үү, барилгачин бэлэн байна.
Бид ажхуйн эрхлэгч амар мэндүү. Бид ажхуйн эрхлэгч. Амар мэндүү. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Шаар сонс. Элин байлын даш. Тийм үү. Шаасан сүй. Элин айлдаан итгээ гүйтгэн ийм үү шат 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 сайн даш ийм үү элин шат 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 ийм үү айлдаан даш Элин итгээ гүйтгэн ийм үү айлдаан Элин итгээ гүйтгэн Шаад шаад Элин айлдаан Райдин даш. Шар сонс. Ийм үү. Элин. Ийм үү. Урагшаа дашаа. Шар сонс. Итлээ гүйтгэй. Райдин даш. Ийм үү. Айлдаан. Шаар сонс. Элин. Ийм үү. Элин. Итгээ гүйтгэн. Тийм. Гүйтгэй. Тийм. The Huns have claimed two more dogs in the shadow of our castle, no less. Perhaps we should buy them off. Урагшаа давшаа. Айлдаанд. Итлээ гүйтгэй. Урагшаа давшаа. Айлдан даш. Thank you.
Уучаар сонс. Айлдаа. Итлээ гүйтэн даг. The Romans have given us the gold we need. Now we can truly establish a Hunnic Empire. Who was this man? I asked. To threaten.